Өргөжлүүлээд гэртээ аваад өөрөө буцаа. Taste test гэж үздэг юм. Тэр дараа болж байна. Би одоо буцаанд авах хичээлээ. Камера ингэж та нарт ялалт гэх юм. Тэгээ өнөөдөр ямар ч бүтэн сайны орой энэ 7 хоног айгүй завгүй байна. Хийх юм зөндөө байсан, би сая анд амралт өдрөөр хагас өдөр ууланд нь гараад өнөөдөр бүтэн сайн өдөр дотор чигээ зүгээр л гэртээ хэвтсэн. За, ээжтэй хамт When the Life Gives Tangerine-ийг эхлүүлчихэд түл унтсан. Ээж тэг одоо ордлог үзээ сууж хэвтгэр юм чамгүй. Манай ээж бол нэг суултаараа бүр ботном дуусгадаг. Уншаад шинэ өдөр дотор дуусгачихдаг. Тэгээ киног ч ер нь нэг юм уу хоёр өдрийн дотор гэж дуусгачихдаг. Тийм байхгүй юу. Тэгээ би ингээд би бас уг кино үздэг байсан. Гэтэ ингээд зүгээр л цаанаас бүр кино үзэх бүр ямар ч туслах болсон. За, ингээд юм эхлүүлээл 2 минут боллоо үүдээ тэгээ зүгээр гарчдаг. Тэгээ зүгээр л миний анхаарал хүссэн гоё кино гарч ирэхгүй юм уу. Сүүлд Trauma Code билүү K-drama, тэр эмчтэй K-drama үзсэнээс аягүй гоё байсан. Одоо энэ 7 хоногийг төлөвлөөд тэгээ хийх to-do list-үүд эхнээс нь гаргая. Тэгээ би ер нь ингээд компьютерийнхаа ингээд буланд нь stickers дээр ингээд хийх юмнуудыг хийцгээ хийгээд ард талд нь done done гэж бичихэр аягүй амар ингээд бүх юмнууд гаас амархан гараад ирдэг. Тэгээ ингээд бичээд тавихаар заяа. Ер нь бичдэг. Гэхдээ бичээд тавихаар юу яагаад байдаг? Дэвтрийн намайг байнга эргүүлж харахгүй болохоор ингээд мартчихдаг гэх юм уу. Тэгээ утасных нь note дээр чинь бичихээр ингээд байнга тэр note харахгүй шүү дээ. Тэгэхээр тэгээд ингээд ер нь компьютерний тэр юм дээр байвал амар санагдсан. Төлөвлөгөө бол нэг ингэж харагдаж. Дандаа ер нь 6-аас орой хүртэл юмнуудтай байгаа өглөө ер нь 9-аас юмнуудтай. Тэгээ өнөөдөр тал битүү байгаа зэ. Би өдөр болгон өдрийн тэмдэглэл бичдэг байхгүй юу? Өдөрт юу болсон эсвэл зүгээр юу мэдэрсэн эсвэл зүгээр random search бичихээс. Тэгээд дотор байгаа юмаа ингээд гаргачихаар миний ингээд дотор ингээд аймар гоё цэвэрлэгдчихдэг гэх юм уу. Энэ дээр юм сонин бат гарцсан. Энэ яг би аягүй баруун талаараа ингэж унтдаг байхгүй юу. Тэгээд мэдэхгүй баруун талаараа унтдагаас дэр мөрний утнаас болсон уу, утсаараа ингэж ярьснаас болсон уу. Ингээд гэртээ ингээд бодоггүй байхаар зүв зүгээр харагдах заяа. Нэг уул дээр юм уу гадуур ямар нэг байдлаар бодоггүй юм бол бүр нэг үхсэн царайтай харагдах за. Манай гэрийн толь гэрэл мэрэл тийм гоё юм уу яа. Чи сая яасан гэдэг юм бэ? Тийм. Яриан нь болохоор алхаж чадахгүйсэн. Хүлээвэрхэн өрөө. Тэр чинь яасан. Алхах үед ачаалал. За, 11 мэргэжлийг тагарай. Энэ код нэг код нэг оролцох гэдэг. Нэг бол эсээ бичсэн, нэг бол мэтгэлцэн. Алдраа хийгээд идэх. Тэгэнгүүт бас Та нар юу гэж бодож байна? Ёс зүйддэг. Эсээ ч бичнэ, мэтгэлцэн ч хийнэ. Эрх зүй бас орно. Юу вэ? Байсан тий. Монголын түүх. Хийцэг орно. орно, Оросд орно, Англид орно. А юу штэ Орос штэ. Сэтгэл судлал ордог шүү дээ. Надад орлоо. Аа, Аэробик гэдэг сэтгэл. Look at this guys. Бидний model queen Phoebe. Hello. Би хугацааг бид нар хоёулаа урдуур нь. Яаж? Hello guys. Хай, за өнөөдрийн vlog эхэлж байна. Өнөөдөр бид хоёр хичээлээ хийхээр явж байна. Өнөөдөр маш гоё өдөр байна. Тэнгэр ямар цэлмэг байгааг хараач. Let's go. Дараагийн газартаа очиж уулзъя. Өнөөдөр нийтэг өдөр, тэгэхээр бид хоёрт хийх юм аягүй их байгаа. Тэгээ ямар ч гэсэн одоо хичээлээ хийх байх гэж найдаж байна. Найдаж байгаа. Найдаж байгаа. Одоо ундралтаа уулзъя. Бид гурав хичээл хийх нү? Хобоцох нөө гэдэг бол дараа нэг цагт бол тодорхойлогдоно. Herbal tea юу, verbal tea юу гэдэг чинь. Сая бид хоёр гэр гэр рүү гарангуутаа гэр гэрсчил авч байгаа хугацаа гараад уулзах байна. Yes. Алхахаар миний гуй ингэж аймар хүндэртэй болсон. Өттөн нэг бөхстэй болохгүй. Тэр болохоор жоохон squat хийсэн чинь одоо алхахдаа аюу хүндрэлтэй. Чи бөхстэй мó homie? Yeah. I have very very big. Look at the ass. We. Наад чинь влогонд оруул. Наад чи оруулах. Оруулна мó кофе нам авах юм уу? Кофе нам уу? Маргааш 3 сарын 18 ангийнхныхаа хөвгүүдийг баярлуулах гээд ясан юм авах гээд. Чи одоо баярлахгүй сте homie. Би баярлахгүй шүү дээ. Цэрэгт явж байгаа баярлах. Цэргийн баяр гэдэг утгаараа би цэрэгт явсан хүмүүсийг л баярлах гэж боддог байхгүй юу? За, энэ болохоор миний to do list байна. Тэгээд өчигдөр энийг гаргасахгүй, өнөөдөр нэгдэх өдөр. Тэгээд би өнөөдөр бүгдийг хийсэн, судалгаагаа уншсан. Одоо маргааш нэгийнхээ бүгдийг хийж. Баги бид гурийн авсан хоол. Би бүлгүүгийг аваад энэ бибимбап кимчитэй кобаб. Тэгээ гүн гурвуулагч муу юм уу гэсэн факт юм нэг юм. Болсон. Тийм. Яг зүйлээр бол зовж байгаа болохоор буугаа. Тэгээ бүгд и бүх байж бол тэгээ муу байж магадгүй. Нэг Муу юм бэ гэж хангалттай тооцсон шүү дээ. No, энэ чи аль хэдийн дүүрч би одоо нэмж нэмэлт 50 гигабайтаар авч байгаа заяо. Тэгээд тэрнээ сар болгон бид 1 доллар төлдөг. Apple устгаад тийм байна. Apple-ийн бас нэг санаатай юм нь болохоор устгаад угаасаа ингээ хангалттай 128-аас бүр ингээд багассан байгаа шүү дээ. Тэгсэн ч гэсэн ингээд би бүр бар утасаа бүх юм устгасан заяа. Бар бүх application бар устгасан заяа яг хэрэглэдэг бүр. Тэгэхээр iPhone-ы чинь сул тал. Тийм. Харин тийм. Яа. Би өчигдөр 12 цагт унтсан заяа. Йоо, өглөө 6 цагт сэрээд сэрсэн. Тэгээ бид одоо орноосоо босох болон тэрсэн, би орноосоо босоогүй, тэгээ 9 цагт сэрсэн. Тэгээ одоо сая 30 мөч болж байгаа. Тэгээ 30 минут хугацаа орлоо арайчтай. Тэгээ одоо босож хичээл намаа хийдэ, би 2:40-ээс хичээлтэй. Do you mean I'm sorry by the way? So, би одоо ингээд хичээл хийх гэж байна. Өнөөдөр бид нар амаар асуух хэрэгтэй. Би ер нь хэдхэн юмнуудыг ингээд бичээд тогтоочих юм бол ер нь бол гайгүй заяа. Уг нь бол гайгүй. Гайгүй ч хичээлтэй гайтай. Бараанууд аймар муудаад ингээд дандаа ингээд юу булингартаж биш, сааргалтаж хардаг. Ингээ хардаггүй. Нэг зарим буруу үйл дээрээ босно гэдэг чинь тэгээд миний нүд яг буруу үйл дээрээ сэрдэг юм шиг байгаа заяа. Өглөө тэгээд ингээл сонин сэрчих юм бол бүтэн өдөржингөө ингээд нүд ингээ харахгүй заяа. Тэгээд зарим өдөр болохоор ингээд зүгээр байгаа гэдэг заяа. Гэтэ ингээ миний хараа ерөнхийдөө ер нь жоохон муутсан юм шиг лээ. Тэгээд нэг найзтайгаа би. Тийм 7 хоногоос юм уу дараа 7 хоногоос нүдний эмчид үзүүлнэ гэж бодоод уг нь би зүгээр шууд нүдний шил хийдэг газар очиж шууд шил хийлгэж үзье гэж бодсон байхгүй. Гэхдээ эхлээд нэг эмч дээр очиод нэг онош тавиулчаад тэгчээд шилээ хийлгэх юм уу гэсэн бодолтой байна. Сайхан амарсан уу? Сайхан амарсан уу? Өглөө хэдэн цагт лээ? 5 болоо 6 цагтаас өрөөний хаалганыг гадаа ирч байгаа те. Гэл. Байна. Би тэд гарч юм иддэг юм уу гэж тэгээд байж. Манай хоёр ихтэй өрсөн гомь идэ гэдэг юм. Би тэгээ хар өглөө гомь идэж болохгүй. Тэгээ гарч яварч бараг гэрийн доор нэг юм сэндвич өглөөний цай гаргадаг юм мэдэхгүй юм. Тийшээгээ орж яварчсан өглөөний цай ууя гэж бодож байна. Энэ хүүхэд гомь идэ гэдэг. Би бас өглөөний үлгэн үлгэн ходоодон дээр хэзээ ч гомь идэж болохгүй. Болдгийн болдог. Чи өлийн ходоодон дээр байгаа. Чи өлөн дээр байна. Үгүй. Би сироп идэж байна. Манай хүүхдээ сиропыг 8 гаргасан. Тэгээд би тэд одоо энийг тэр идэж байна. Би өглөөс дотоогоор юу байгаа гэж ерөөсөө хараагүй байхгүй юу? Тэгсэн чинь өчигдрийн хоол хийсэн байна. Аав тэр аас шинжээд идсэн байсан байна. Чи биш нь ороод байна. Би Minute Maid-ийн orange juice байхгүй. Би энэ orange juice аймар хийсэн. Хаа ирсэн дандаа orange juice хийдэг. Энэ нэг хэсэг нэг ерөөсөө байхгүй байж байгаа сая одоо ингээд шинжлэлтэй болоод гарч ирсэн юм шиг байна. Одоо энийг taste гэж үздэг юм. Тэгэхээр төмөрөө уух хэрэгтэй байсан тэрийг мартчих. Энэ өлөн дээр төмөрөө уугуул аймар сайн байдаг гэсэн шимэгсэн. Тэгээд төмөр C2-ыг хольж хэрэглэх юм бол бас аймар сайн байдаг. Төмөр гоё амттай. Тийм нэг гоё чихэрлэг гоё юм. Ер нь л гоё амттай заяа. Амттай юм амар. Би ээж дандаа тэр нэг хэмбо хиймгээ тэр нэг хүн хорхойтой шиг юм хийж би тэр аймар дургүй за. Яг үнэндээ тэрийг зүгээр ингээд сороод шууд уудаг юм биш л дээ. Тэгэхээр би ерөөсөө тэгдэггүй, би дандаа устай найруулж уудаг. Тэрнээс бол дангаанаас хэзээ ч уудаггүй. Зүгээр аймар чихэр нэр мэдэгдэж байна. Өмнөх жүржийн жуус нь л гоё л амттай байсан. Энэ нэг зүгээр адилхан ч юм уу мэдэхгүй. Ойг юусэн мэд одоо уугаагүй. Витамин С ууцгаая. Одоо хотод дээр аягүй хүчтэй юм орж ирсэн. Одоо тэгээд гэсэн. Би энийг гэхдээ Германд аймар их. Энийг 3 хүний порц гэж яг үнэндээ 3 хүний порц биш юм шиг харагдчих. Би энийг хэзээ илээ. Бас дээр авч ирэхдээ бараг ганцаараа идэл дуусгачихсан. Түрүүн би нүүрээ гараа угаагаад тосоо түрхчихсэн. Одоо нарны тос түрхчихье. Би ямар их түрхэж. Би 7 дугаар ангийнхтай аймар нэг нарны тос түрхчихсэн байхгүй юу? Тэгээд тэр үед чинь тэгээ жоохон байсан болохоор би нарны тос дууссан. Тэгээд 8 дугаар анги гэсэн үсгэр ангид зүгээр юу ч түрхэхгүй зүгээр нүцгэн арьсаараа явдаг гэсэн байхгүй юу. Тэгээд жоохон хөхж явж байгаа ээж надад энийг аваад өгөөч гэсэн аймар хэлж чадахгүй. Тэгээд яг миний ингээд 7 дугаар ангид байхад бол миний арьс зүгээр нэг чихэн ямар glass skin гэдэг шиг бүр ингээд бүр цав цагаан байдаг гэсэн зүгээр ямар ч тол боловгүй. Тэгээд л ер нь 8 дугаар ангиас хойш тэгээд нас салхинд хамаагүй яваад миний ингээд одоо чадахгүй байх та. Гэхдээ ер нь ингээд нүцгэн арьс мань ингээд энэгээр ер нь аягүй ингээд сэвхтэй заяа аймар сэвхсэн. Тэгээ ингээд ер нь жоохон ингээд улааталтай. амтай байгаад байдаг. Тэр нь багасаа хамгийн ирсэн хамгаалсан зөв юм билээ шүү. Тэгээ би одоо манай дүүгийнх одоо бас аймар гоё цав цагаан арьстай байхгүй юу? Дүүгийн одоо бас түрхэл гэдэг. Тэгээ манай түрхдэг үгүй гэсэн мэдэхгүй л. Ер нь түрхдэг хаа. Манай хүн ба надаас их арчтай. Үс мөсөө өөр өсчдөг гээл. Хувцас түрүүлж сонгоцоо тэгээд юу яадаг? Тэгээд нүр амаа буддаг байхгүй юу? Надад гэхдээ ойр аягүй гоё дулаахан болсон байгаа. Би гэхдээ яг дулаахан болсон байгаа ч гэсэн миний өвлийн носон дээр өөр юм гэдэг байхгүй юу? Зүгээр нэг ийм өнгөд өмсөд байгаа. Гэхдээ энэ бас арай зузаатаад байгаа юм шиг санагдсан. Одоо нэг юм ёо өмдөд юм надад. Тэр энэ ш. Энэ өмдө дотор юм өмсөж. Аа! Sorry. Oh my goodness. Би түрүүн хоолоо идсэн. Тэгээд ямар ч миний хоол энэ айн. Тэгээ orange juice. Тэгээд одоо vlog үзээд хоол идэж байна. Би ингээд хоол идэх хажуудаа заавал ч уух юмгүй бол ерөөсөө би чаддаггүй. Хоол идэнгээ юм уухыг юм уу гэсэн хоолны өмнө л уугаад тэгээ хоол идэхний бараг 30 минутын дараа уух хэрэгтэй. Тэгээ би энэ зангаа туршлаа тасгахаа. Миний ингээд крем дуусч байна. Харамсалтайгаар хэдэн сар вэ? Би 8 сарын 30 39 сар 9 сарын 1 юм болоо. 9 сарын 19 гэхэр чинь 6 сар. Өнөөдрийг авчих юм бол ер нь энэ 7 хоног айгүй дажгүй болчихж байгаа 3 дахь өдөр. Harry Accessories одоо гоё бэлэг ирсэн байхгүй юу? Энэ гоё. Зөвхөн юу вэ? Өөр ийм гоё бас зүйл ирсэн байх. Өөр нэг гоё хар хэсэг тэр хийж өгсөн. Энэ пастагаа авч явж байгаа гэдэг. Би уг нэг мөртөө зөв хөөрмөр байгаа байхгүй юу? Дааш нэг усны сав тэрхийн хэцүү хэцүү гэдэг байхгүй. Үүргэвч өгч явж байгаа. Тэгэхээр бараг халууцж байгаа. Тэгээ хавар навар би ер нь дандаа ингэ үс сулгаад дандаа ингэж ороод ирдэг байхгүй юу? Тэгэхгүй бол үс аймар амархан муухай болоод тосолж байгаа. Энийг зүүчихээр нэг матрешка шиг л гэдэг тийм манай ээж. Hello, гадаа ёстой аймар халуун байна. Би бараг энтэйгээ халууцах байна. Би ингээд гадаа ингээд явж байгаа бичлэгээр явахдаа би дуу сонсч явдаг байхгүй юу. Тэгээд дуугаа сонсохоор сонсомоор байдаг болохоор бас бичдэг. За дуугаа сонслоо. Bye bye. Hello. Өнөөдөр дөрөв дэх өдөр. Би өнөөдөр уг нь өглөө 7 часаас нэг хичээл лекцтэйсэн байхгүй юу. Тэгээ тэр таслаад тэгээ үлдсэн гэтээ илжирсэн байжсан чинь манай бид хоёр нэвтрүүлгээр уулзъя гээд илжирсэн юм нэг өнгө цус ороод нэг гарч ин тэгээ би хоёр настай уулзсан орой сургууль дээр юмтай тэгээд компьютер аваад гарч ирж. Гадаа бүр би бүр дотороо зүгээр нэг давхар өмдтэй байгаа байхгүй юу. Тэр өмдтэй хүртэл халууцж байна. Тэгээ энэ ноосон цоц болтод байгаа ч хүртэл халууцж байна. Үнэхээр гоё болчихжээ. Гэтэ би орой өнөөдөр уулзалтаа орой олдох болохоор ингээ харахад гайгүй байхаа орой бол. Хүүе энэ чи би чадлаа. Вүү! Чи 100 болсон юм хэдэн градус юм бэ? Бүр чихнээс хөлс гараад дотор баян бол чадаж байна. Яа, бүр амьсгаачлаа идчих. Бид гурав ингээ хосолж байна. Hello. Би одоо сургуулиас гараад тарих гээд явж байна. Өдөр аймар халууцаад байсан. Тэгээ одоо болохоор бүр яг нэг зуны орой шиг юм. За би хорогтлоо шиг guys sorry. Одоо л бүр яг гоё зуны орой шиг байна. Тэгээ би маргааш өглөө бүр 7 часаас ботаник дээр хичээлтэй. Тэгээд. Би маргааш нэг PPT бэлдээсэн, тэрийг бэлдээгүй тэрийг сая санаад. Тэгээ одоо гэрээс очоод юмаа бэлдээд хэвтэх юм. Тав дахь өдөр айгүй бүтэн өдөржингөө ботаник яваад буцаж төв дээр ирээд, төв дээр ирчихээ буцаж 3 дахь эмнэлэг рүү яваад нэг тиймэрхүү хуваарьтай байна. Өглөөний мэнд, ээж хоёр гараа явж байна. Би одоо ботаник руу хичээлтэй. Тэгээ ээж намайг нэг цэвэрлээ соёолжлаа. Нарны зам хүртэл ээж бол намайг хүргэж өгнө гэсэн. Тэгээ өнөөдөр дулаахан гэсэн болохоор би нэг иймэрхүү хувцастай, зүгээр нэг ганцхан цамцтай тэгжээсэн өмдтэй. Дотор юу ч өмсөөгүй өчигдөр өмд өмсөө бага халууц орж ирсэн. Тэгээ бүр нэмхэн пальтон өмсөе гэсэн чи за арай хүйтэн байхаа гэж бодоод. Бид бүгд хувилгуу дээр ирж байна. Их урт өдрийг туулж байна. Чам хэр вэ? Аймар байна. Би яг сайтгаж байгаа юм шиг төрж байна. Өглөө 7:40-ээс ботаник дээр одоо ингээд 3-аас 3 дугаар хувилгуу дээр. Би гол төв дээр. Голдон төв дээр. Өнөөдөр бол хотыг бол утгаар нь нөгөө цахаас нөгөө Зүүнээс нь баруун тийш. Аялал хийлээ. Тэгээ өнөөдөр энэ хичээл хурдан дуусаад хурдан харих минь. Бүгд сайхан амраарай. Хагас өдөр, бүтэн өдөр гоё өнгөрүүлээрэй. Баяртай..